2023 оны үерийн улмаас Аквагардн хорооллыг нураах асуудал хөндөгдсөн ч одоо барилгын ажил хэвийн үргэлжилж маргаан шүүхийн шатанд явна. Энэ мэт газар олголт барилгын зөвшөөрөлтэй холбоотой маргаан үүссэн. Олон нийтийн аюулгүй байдал эрх хөндөгдсөн барилгууд шүүхээр явж за эцдээ ямар нэгэн аргаар ашиглалтад орох тохиолдол олширсоор байна. Цаашид олон нийтийн аюулгүй байдлыг алдагдуулсан энэ мэт хороолол барилгуудыг барих суурийг тавьж өгсөн албан тушаалтнуудад тооцох хариуцлагыг чангатгах, за төрийн байгууллагуудыг нэгдсэн цахим системтэй болгох шаардлагатай байна. Хамтарсан дүүлд гараад хөргүүлсэн. За энэ асуудал авилга тэмцэх газартаа очсон. За одоо яг энэ юу бол захиргааны иргэн шүүхтэр явж байгаа учраас яг нэг зогсох боломжтой байхгүй. Барилгын тусгай зөвшөөрлийн асуудлыг толгодод манай юмд холбогддог. Гэтэл барилгын тусгай зөвшөөрөлтөөр барилгын ассоциацууд олгодог. Системээр мэдээллүүдээ аваад баталгаажсан тохиолдолд хэн шилжилтийг хийгээд баталгаажаар манайх руу явуулдаг тийм зөрчилтэй байна. За өдөртөө бүхэнд харагдаж байгаачлан бид бүхэн Аквагардны барилгын ажлын явцын хажууд ирсэн байна. За тухайн барилгын хувьд бол одоо барилгын ажил бол ямар нэгэн байдлаар зогссон байдал байхгүй үргэлжилж байгаа. За энэ онд ашиглалтанд орно гэдгээ бол борлуулалтын албанаас нь хэлж байна. Үүний хувьд болохоор тухайн байршлын бүс нь бол хотын Аз зэрэглэл гэж үзээд за эрсдэл багтай ийм бүсэд байгаа хотын Аз зэрэглэл шүү гэж борлуулалтын албанаас нь бол маркетинг хийж байна. За ингээд үнийн хувьд 220 саяас эхлээд 866 сая төгрөгийн үнэтэй ийм орон сууцныг бол худалдан борлуулж байна. За гэтэл энэ ажил бол одоо цаашид хэвийн үргэлжлээд бид бол одоо хэвийн одоо үйл ажиллагаа үргэлжлүүлж за байраа ашиглалтанд өгнө гэдгээ борлуулалтын албанаас нь мэдэгдээд байгаа юм. Одоо барилгын компаниуд энэ хууль тогтоомж биелүүлэхгүй байгаа нөхдүүдэд одоо ямар одоо шийдэл ойлгодог үү гэхээр ямар нэгэн аргаар барьцгал юм бол зөвшөөрлөө яаж чад авч болд юм байна гэдэг энэ буруу одоо зан үйл рүү одоо хөтлөд байгаа юм асуудал байна. Тэгэхээр энэ байгаа албан тушаалтнууд энэ төрийн хяналт хэрэгжүүлдэг байгууллагууд нийслэлийн хот байгуулалтын яамныхаа ингээ байж байна. Энд байгаа хүмүүсүүд бүгд өнөөгийн барилгын өмг төрхтэй холбоотой асуудал дээр тодорхой хэмжээний хариуцлага үлээх ёстой. Ажлын хариуцлага алдсан хүмүүс байна.